Бид зорилго спорт клубын зааланд ирээд байна. Энд улаан уд болон Гусиназиорск хотын чөлөөт бүхэн бяцхан сонирхтын тэмцээн болж байна. Ийм тэмцээнээс л эдгээр хүүхдүүд энэ спортын төрөл том ялалтад хүрэх анхны өчүүхэн чиглэлээ чухам алхмуудаа хийдэг. Зорилго спорт клубын нээлттэй аврах шалгаруулах тэмцээнд 100 гаруй тамирчин оролцохоор хүрэлцэн иржээ. Нас багч гэлээ аль хэдийн тодорхой зорилго тавьж чөлөөт бүхийн домогт аваргуудыг үлгэр дуурайлаа болгожээ. Би бүхийг зурагтаар үздэг байсан. Тэгээд өөрөө очиж бүртгүүлж бэлтгэлд явж эхэлсэ. Барилдаж бэлтгэл хийж байгаад аварга болохыг хүсдэг. Шүтэн чи юм бэ? Урдаа ямар зорилго тавьж байна? Садулаев. Би яг тийм аварга болохыг хүсэж байна. Олимпийн аварга болмоор. Зорилго спорт клуб чөлөөт бөхөр хичээлэх бүх нөхцөл бүрдсэн байна. Энд зөвхөн хүүхдүүд төдийгүй насанд хүрэгчид ч хичээлдэг. Маад голчлоо 2010 он болон түүнээс хойш төрсэн хүүхдүүд хичээлдэг. Мөн дууд саян туй тосгон вахмистровод бэлтгэл хийдэг манай хүүхдүүд ч өнөөдөр энэ тэмцээнд оролцож байна. Ахлах насныханд зориулсан секцүүд би ирээд бэлтгэл хийдэг. Эдгээр тэмцээнд оролцох нь хүүхдүүдийн хувьд маш том хариуцлага юм. Учир нь тэднийг Бурятийн шигшээ багийн дасгалжуулагчид аль хэдийн ажиглаад эхэлжээ. Энэ тэмцээний формат баг зэрэг онцлог. Анхан шатны бэлтгэлийн бүлгийн нэрийн өмнөөс барилдаж байна. Өөрөөр хэлбэл дөнгөж зааланд орж ирсэн хүүхдүүд юм аа. Бүх агуу бөхчүүд яг ийм тэмцээнээс гараагаа эхэлдэг. Хүүхдүүд өөрийгөө харуулах сайхан боломж юм аа. Тэмцээний ялагчид шагналт байруудад медаль, ургамчлал болон мөнгөн шагнал гардууллаа. Екатерина Григорьевагийн өдөр тутмын амьдрал 4 хүүхдийнхээ хамт өрнөдөг. Нөхөр нь ажилтай, том охин нь 9-р ангид сурдаг. Хүүн доод саян түйн сургуулийн 3-р ангид суралцдаг бол ихэр багчууд нь цэцэрлэгт явдаг. Тэд бүгд спортоор хичээлж аль хэдийн амжилтад хүрчээ. Би хөлн бүр хичээлж байгаа. Ямар амжилт хүрв? Шагнал урамшуул байгаа юу? Энэ шилдэг хаалгач. Бурят улсын хүүхдийн хөл өмгийн цомын төлөөх тэмцээнээс авсан юм. Энэ медалийг би Хабаровскийн тэмцээнээс авсан. Гусинозиорск багийн өмнөөс тоглоод авсан. Спортоор хичээлээд 5 жил болж байна. Урд нь гар бөмбөг тоглодог байсан. Хүүхдүүдийн хүмүүжлийг голчлон Екатерина анхаардаг бөгөөд гэр бүлийнхэн нь түүнийг бүх талаар дэмждэг. Энэ нэгдэлтэй гэр бүл Ахмад үеийнхэн маань их тусалдаг. Том хүүхдүүд маань багчуудыгаа харж ханддаг. Манай гэр бүлд хамгийн их дэмжлэг үзүүлдэг хүмүүс бол эцэг эх минь. Эмээ өвөө хоёр маань үргэлж хажууд байдаг. Бидэнд тусалдаг. Үүнээс гадна Григорьевийн гэр бүл олон жилийн турш төрийн дэмжлэг авч байна. 2 дахь хүүхдээ төрүүлсний дараа эхийн дэмжлэг хөрөнгийг авч түүгээрээ байшин барьжээ. Одоогоор бид цэцэрлэгийн эцэгхийн төлбөрийн нөхөн олгорыг авч байна. Энэ нь төрөөс үзүүлж буй мундаг дэмжлэг. Түүнчлэн 2021 онд алт орондын ипотекийн хөнгөлөлттэй зээлийн хөтөлбөрт хамрагдан Улаанбаатар хотод орон сууц худалдан авсан. Дараа нь зээлийнхээ нэг хэсгийг төлөхөд зориулсан 450 мянган рублийн холбооны татварыг ашигласан. Түүнчлэн олон хүүхэдтэй өрхүүдийн 6-наас хүртэлх хүүхдүүдэд нь үнэгүй эмийн хангамж, тээврийн татвараас чөлөөлөх зэрэг хөнгөлөлт эдлэх эрх бий. Бүгд найрамдах улсад олон хүүхэдтэй өрхөд өсөж буй 80 мянгаас дээш хүүхэд сар бүрийн тэтгэмж 6-наас хүртэлх хүүхдийн эмийн зардлын нөхөн олгоор, үнэгүй зорчих эрх, үнэгүй хоол хүнс зэрэг бүс нутгийн дэмжлэгийн арга хэмжээнд хамрагдсан. Мөн 2025 оноос эхлэн олон хүүхэдтэй өрхүүдтэй нэн тэргуунд нийгмийн гэрээ байгуулж эхэлсэн. Оны эхнээс эдгээр зорилгод Оросын улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путинээс наачилсан гэр бүл үндэсний төслийн хүрээнд болон бүс нутгийн хөтөлбөрүүдээр нийт 2 тэрбум 400 сая рубль хуваарлжээ. Дэмжлэгийн арга хэмжээний талаарх дэлгэрэнгүй мэдээллийг ДТ-3 ЦИГ Российской Федерации сайтаас авах боломжтой. Камера.
Эти слова кинематографисты. Камер, мотор энэ үгийг кино уран бүтээлчид зураг авалтын талбай болгон дээр хэлдэг. Шинэ жил холбогдож байна. Киноны зураг авалтын үеэрч мөн адил ингэж эхэлжээ. Ийм нэртэй уран сахны киног Ерхий хотын уран бүтээлчдийн баг найруулагч Михаил Лисковцевийн удирдлагаар бүтээсэн байна. Режиссером Михаилом Лысковцевым. Бид сайн сайхны мөн чанарыг хүүхдүүдээр харуулахыг зорьсон. Хүүхэд гэдэг бол цэвэр ариун энэ ертөнцид гундаагүй оршихуй юм. Тэр чанарын тухай киноноос олж харсан ойлголтоо аавын амьдралын туршлага, сургаалтай холбон бодож тунгаадаг юм. Энэ бол оюуны өмнөх нөхөрлөл, итгэлийн тухай түүх. Главный герой фильма. Киноны гол дүр нь 6 дугаар ангийн сурагч Егор. Сургуулийнхаа радиотехникийн дугуйланд хичээлдэг бөгөөд хол ажиллаж байгаа аавтайгаа өдөр бүр радио холбоо барьдаг хүү юм. Ганц би аав нь Үст-Кут хотод ээлжийн журмаар ажиллаж орон нутгийн радиогоор нэвтрүүлдэг хөтэлдэг нэгэн. Гэвч 12 дугаар сарын 30-нд ажлын даалгавраар явж товлсон цагтаа холбоо тогтоож чадалгүй алга болно. Ингээд Егор аавтайгаа яаж ийж дахин холбоо тогтоохоор шийднэ. Кинон тоглосон хоёр жүжигчин хоёулаа кино урлагт анх удаа дүр бүтээж байгаа юм. Индустрии. Ааваагаа аврах үүрэгтэй дүр юм. Ядаж л холбоо барьж яаж ийж байгааг нь мэдэх ёстой хаа. Аав хүний хувьд хүүгийн дүр тоглож байгаа жүжигчин хүүтэй тоглох үнэхээр амар байлаа. Хувийн туршлага гэдэг бол жүжигчин хүний хувьд дүр эсгэх шаардлагагүй. Үнэхээр амьдран мэдэрч тоглож уулын зэр шиг хөнгөн чөлөөтэй гаргаж чаддаг зүйл юм. Киноны үйл явдлууд Эрхүү мужийн оршин суугчдад танил байршлуудад өрнөнө. Эрхүү хот ойролцоох суурин газрууд мөн Үст-Кут хот багтана. Зураг авалтын баг жүжигчид шөнөөр хасах 25 хэмээх үүдэнд ажиллах шаардлагатай болжээ. Инээс гадна зарим хэсэгт тодорхой цаг агарын нөхцөлийг зориуд бүрдүүлэх хэрэг гарсан байна. Тухайлбал засан шуурганы хэсгийг промоутерын тусламжтайгаар бүтээжээ. Киноны үйлдвэрлэл нийт 4 сарын хугацаанд үргэлжилсэн байна. 4 месяца. Эрхүүгийн үзэгчид, Эрхүү мужийн үзэгчид манай киног зүгээр нэг бүтээл бус. Бидний нэг хэсэг бидний онцлог үнэмлэхий төрөх гэж хүлээж аваасаа гэж хүсэж байна. Бид нэг л бүс нутагт амьдарч байна. Кинондо бид өөрсдийн нутаг орон хүмүүс бидэнд хамаатай үйл явдлын тухай өгүүлдэг. Үүнийг бүс нутгийн хэмжээнд хөгжүүлэхээс гадна Орос даяар таниулах нь маш чухал гэж бодож байна. Кино манай уудам орны өнцөг булан бүрт оршин тогтнож, зөвхөн нийслэл төвлөрөхгүйгээр бүс нутуудад хөгжөөсэй гэж хүсдэг. Үүнд кино урлаг жүжигчдийн хувьд асрах ирээдүй боломж бий гэж бодож байна. Новый год на связи. Это история про... Шинэ жил холбогдож байна кино бол ойр дотны хүмүүсийн хоорондын холбоо ямар ч зай саатыг даван гарч чаддаг гэдэгт итгэдэг хүмүүсийн тухай уянгийн түүх юм а. Коваленков специально для программы «Новости». Поздравляю с праздником и желаю... Баярын мэнд хүргэж гайхамшиг биелээсэй гэж хүсье. Шинэ ондоо уулзах ёрол тавья. До новых встреч, друзья! Баярлалаа өвлөө өвөө. Более 4000 Иванова Матрионяны нэрэмжит хүүхдийн эмнэлгийн бяцхан өвчтнүүдийг Оросын өвлийн өвөгөөс 4000 гаруй километр тусгаарладаг. Гэсэн ч шинэ жилийн өмнөх завгүй хуваарийг үл гаргалзан шидтэн хүүхдүүдтэй телемостын холбоогоор уулзлаа. Өвлийн өвгөө найзуудтаа ч илгээжээ. Засан охин, туулай, өөр бас нэгэн өвлийн өвөө. Тэд тасгуудаар орж хүүхдүүдтэй тоглон их ус зүг дах ордонд хүрэх загтлуудыг авчирсан байна. Бяцхан өвчтнүүдийн баярын мэндчлэг зөвхөн газраар биш агаараар ч хүргэжээ. Галын машины шат яг л чарга шиг шидэт багийг дээд давхрууд руу өргөлөө. Өрөөнийхөө цонхоор харсан хүүхдүүд гайхамшиг үнэхээр тохиолддог юм байна гэдгийг ойлгожээ. Главное в них верить. Мы тоже решили. Бид ч гэсэн галан шатаар өвлийн өвөөдөө гарахаар шийдсэн. Сайн байна уу, Мороз Иванович? Сайн явна уу та? Здравствуйте. Сайн байна уу? Сайн явж байна. Хүүхдүүдийг хараад манай багийнхаа хамтдаа уур амьсгалыг нь сэргээж байна. Максим, чи жинхэнэ галын машинд анх удаа сууж байна уу? Да, впервые. Тийм ээ, анх удаа өстой гоё юм байна. Бас аймаар. Очень прикольно. Өвлийн өвгөөс ямар бэлэг аммаар байна? Утас. Оркестр. Харин онцгой байдлын яамны найрал хөгжим шинжилгээний дуртай аялгауг нь их шиглүүлж байлаа. Хүүхдүүдийг чин сэтгэлээс үн төлбөргүй баярлуулах хүсэлтэй хүмүүст хүүтэн жавар саад болсонгүй. Гайхамшиг ойрхон байгууллага олон жилийн турш Иванова Матрионяны нэрэмжит эмнэлгийн өвчтнүүдийн өдрийг өнгөлөг болгоход тусалсаар иржээ. Хүүхдүүдээс ирж буй эрэг хариу юм. Учир нь эмнэлэгт дуу чимээ гаргаж болдоггүй. Харин бид ирээд тэдэнтэйг нийлж багч болов шуугаж баярлах
боломж олгодог. Мөн эмч эмнэлгийн ажилтнуудаас эерэг нөлөө үзүүлж байна гэсэн үнэлгээ сонсох үнэхээр таатай байдаг. На лицах детей Хүүхдүүдийн нүүрэнд өдөр тутмын гуниг баярын инээмсэглэлээр солигдож байна. Сайн дурынхан хэдийн тэдний бүрэн эрэхэд хамтрагчд болсон бөгөөд байгаагүйсэн бол эдгэрэх үйл явц хүнд удаан байх болов уу гэж эмнэлгийн удирдлага онцолдог. Энэ бол бүхэл бүтэн ажлын тогтолцоо юм. Шинэ жилийн өмнөх үлгэр, шинэ жилийн өмнөх уур амьсгал. Бидний зорилго бол хүүхдүүдэд тав тух дулаан орчинг бүрдүүлэх явдал. Зарим нь удаан хугацаагаар эмчилүүлдэг болохоор гэрийн уур амьсгал харилцаа дулаан мэдрэмж дутагддаг. Тиймээс ийм сайн дурынхан байж ая тухтай орчинг бүрдүүлэх нь маш чухал юм а. Зугаа цэнгэлээс гадна хүүхдүүдэд зориулсан төрөл бүрийн сургалт, үйл ажиллагаач зохион байгуулдаг. Эмнэлэгт уран бүтээлийн сургалтын дугуулангууд ажилдаг бөгөөд хүүхэд энд өнгөрүүлсэн цагаа инээмсэглэл дүүрэн дурсаж, дараагийн удаа зөвхөн сайн найзын хуваар ирүүлэхийн тулд бүхнийг хийж байна. Константин Синицын. Программа «Середина земли», Иркутск. Основным направлениями совместно Ленскийн багнууд болон аватар уул Якутийн болон Хятадын үндэсний хүрээлэнгүүд түншлэлийн гэрээ байгууллаа. Хамтын ажиллагааны гол чиглэлд биологийн олон янз байдлыг хамгаалах, шинжлэх ухааны судалгааг хөгжүүлэх, экологийн салбар дахь дэвшилтэт технологийн солилцоо, мөн хүрээлэнгүүдийн нутаг дэвсгэрт экологийн боловсрол, аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилтууд багтаж байна. Жан Сиця Цэзигийн ойн парк нь гайхамшигт байгалийн тогтолцоогоор алдартай. Элсэн чулуу, кварцис бүрдсэн өндөр нарийн мянган баган мэт ориглууд энд сүндэрлэдэг. Тэдгээрийн дундаас хамгийн сүрлэг нь 1080 м хүрдэг өмнөд тэнгэрийн баган оргил юм. 2010 онд уг оргил дэлхийд алдартай аватар Аллилуйя хэмээх нэрийг авсан бөгөөд алдарт аватар киноны бүтээгчдэд урам зориг өгсөн байгалийн дүр төрх нь энэ уул байжээ. вдохновил создателей знаменитого фильма «Аватар». Последний ледяной кирпич. Хотын төв цамхагийн оройд сүүлчийн мөсөнд тоосгыг байрлуулснаар Харбин хотын наадмын хамгийн бэлэгдэл болсон байгууламжийн барилгын ажил дуслаа. Тооцоололоор цамхаг барихад нийт 39 мянган шометр мөс зарцуулсан бөгөөд энэ нь уг байгууламжийг энэ жилийн хамгийн өндөр, хамгийн том бүтээн байгуулалт болгож байна. Харин гол мөсөн баримлын дэвсгэр зохион байгуулах гэрэлт интерактив шоу фестивалийн гол үйл явдал болох юм. События фестиваля. Цамхгийн дизайнд хятадын уул гэсэн ханзыг цасан ширхгүүдээр хүрээлүүлэн ашигласан. Энэ мэс цасны үлгэрийн ертөнцийг бэлэгдэж байна. Мөн уул гэдэг нь сүр жавхлан үл ганх чанарын илэрхийлэл бөгөөд манай улсын экологийн тэнцвэр доктортой хөгжлийн хүч чадлыг илэрхийлж байгаа юм. Одоогоор цогц хүрээлэнгийн бүтээн байгуулалтын ажил эцсийн шатандаа ороод байна. Гол тоглоомод тун удахгүй нэгднэ. Харин бид аль хэдийн дэлхийн өнцөг болон бүрээс ирэх зочдыг хүлээн авахд бэлэн байна. Харбин признан. Харбин хот нь мөс засны эдийн засгийн хүлээн зөвшөөрөгдсөн төв. Хятадын мөсөн нийслэл юм. Хот өвлийн хүйтнийг халуун эдийн засгийн нөөц болгон хувиргаж чадсан бөгөөд Харбины мөс засны ертөнц фестивал нь жил бүр дэлхийн өнцөг бүлэн бүрээс сая жуулчдыг татдаг улсынх нь таних тэмдэг болжээ. Хятад Оросын хөгжимчдийн сонгодог 15 бүтээл Чүнцийн хотын тайзнаа игшиглэж, соёл хоорондын харилцан ярианы нэгэн найраглалыг бүрдүүллээ. Цөмөөхө бүжгэн увертюра зэрэг Оросын сонгодог бүтээлүүд слав үндэстний уран сайхны уламжлалын гүн гүнзгий утга агуулгыг илтгэн харуулсан бол Сянцзийн мөрний тухай дууны сэдвт найраглал зэрэг Хятадын алдарт бүтээлүүд Хятадын соёлын сүр хүч, оюун санааны цар хүрээг тодотгожээ. Цогц хөтөлбөрийн хүрээнд хийлж, морин хийлж, төгөлдөр хуурчдын гоцлол тоглолт, үлээвэр хөгжимчдийн квинтет игшиглэж, дорнын ба өрнийн хөгжмийн хэлний зохицолт нэгдлийг тод томрон харууллаа. Чүнцийн их театрт Хятад Оросын соёлын солилцооны төслийн хүрээнд ийм бүтээлүүдийг сонсох боломж надад маш гүн сэтгэл төрүүллээ. Хөгжимд хэл хязгаар гэж байдгүйг би эндээс ойлгосоо. Энэхүү тоглолт нь жинхэнэ дуу аваа дүрслэлийн баяр болоо зогсохгүй Хятад Оросын соёлын харилцааг улам гүнзгийрүүлв. Хоёр улсын хамтын ажиллагаа боловсрол, урлаг, хүмүүнлэгийн солилцоогоор дамжин шин төвшөнд гарч байна. Самый уникальный.
Энэ бол урд өмнө нь байгаагүй хосгүй онцгой төсөл. Чунцины Чайковскийн нэрэмжит консерваторийн бүтээл юм. Москвагийн консерватор дэлхийн аль ч улстай ийм төлөвлөгөөтэй байгаагүй. Одоо ч байхгүй. Хэрэв энэ төсөл амжилттай хэрэгжвэл энэ нь дэлхийн хэмжээний туршилт болно. Оросын боловсролын сургуулийн уламжлалыг бүрэн хэрэгжүүлсэн ийм консерватор нэгдэн гэдэг өөрөө асар том үйл явдал. Энэ нь хятад Оросын боловсролын тэр дундаа хөгжмийн боловсролын солилцооны шинжилгээний зорилт юм. Хөгжим гэмээр байглаасаа соёл иргэншлийг холбодог. Хятад Оросын хамтын ажиллагаа нь оюутнууд бие биесээ суралцаж, хамтдаа хөгжиж, урам зориг авах нэгдсэн боловсролын орон зайг бий болгох замыг нээж байна. Ийм уран бүтээлийн уулзалтууд манай хоёр улсын харилцан ойлголцлыг бэхжүүлж, хоёр соёлын баялаг уламжлалд тулгуурлан шин зүйлийг бүтээх боломж олгодог гэдэгт бид итгэж байна. Арга хэмжээний хүрээнд их хурлыг их сургуулиудад санаачлах мөн хэрэгжиж, Оросын хөгжимчид оюутан багш нарт зориулсан камерын тоглолт, мэргэжлийн мастер классууд зохион байгуулагдлаа. Түүнчлэн Хятад Оросын уран бүтээлчид театрын гадна орчинд практик хичээл явуулж, урлагийг олон нийтэд ойртуулахад хувь нэмрээ оруулжээ. Алиса Косюк, Джан Шуан, Сижутен.